Нутгийн өөрөө удирдах ёсны байгууллагад босоо тогтолцооны хэлбэрийг оруулж төрийн захиргааны байгууллага ямарваа нэгэн байдлаар нөлөөлөх эрх байхгүй. Төрийн захиргааны байгууллага гүйцэтгэх байгууллага нутгийн өөрөө удирдах ёсны байгууллага сонгодог ийм үндсүүдийн зарчимтай. Энэ зарчим үндсэндээ энэ хуульд бол алдагдсан гэж би ингэж харж байгаа. Би яагаад дэмжихгүй байгаагаа хэдэн зүйлээр тодорхой хэлчихье гэж. Хоёрдугаарт энэ хуулиар иргэдийн төлөөлөгчдийн хурал бүрдэхтэй бие даагчдын хэлбэрээр бүрдэж байгаа нь энэ иргэдийн хурлын төлөөлөгч бүрдсэн ч бодлогын хэмжээнд авч явах ийм бүтэц чадахгүй зохион байгуулалтгүй иргэдийн хурал болно гэж би тарж байгаа. Миний харж байгаа үндсэг нь ийм нэгдсэн зохион байгуулалтгүй энэ иргэдийн хурал орон нутгийн хөгжлийн бодлогыг тодорхойлоход тун бэрхшээл учрна. Харин тархан намрахын их хурл иргэдийн хурал болж магадгүй. Бид нар үндсэн хуульдаа намын асуудлыг одоо аль бие усны болох зөвлөөн зөвшөөрчөд орон нутгийн сонгууль дээр огт намгүй оролцдог гэдэг ийм популист маягийн зүйлийг оруулж ирдэг нь бол энэ бол улс төрийнхөө хөвч төр зохион байгуулалтынхаа хөвч төр маш том алдаа болж хөрнө. Би бол тэгж харж байгаа. Дараагийн асуудал. Хэрвээ бид нар энийг үнэхээр орон нутгийн хөгжлийг ярьж байгаа бол энэ төвлөрсөн байдлаасаа хэд төвлөрлөөсөө салах хэрэгтэй. Бүх татварын эрх зөвхөн 331 сум дүүргээс эхэлнэ. Тэнд аймаг хамаа байхгүй. Засгийн газар хамаа байхгүй. Өнөөдрийн энэ үүсэж байгаа төвлөрөл чинь бүгдээрээ их хурлын гишүүн болохыг хүсдэг. Бүгдээрээ нэгдсэн төсөв рүү орж дахуу зорж нэгдсэн юм руу хов үртгийг хүсгчдийн ийм гаж тогтолцоо руу бид нар дахуу зорцсон. Энээсээ олж иж сумын хөгжил, орон нутгийн хөгжлийн тухай, орон нутгийн иргэдийн амьдралын тухай асуудал үндсэндээ бол хаягдсан. Улсаа хөгжүүлэх гэж байгаа бол 331 сум 9 дүргээсээ бид эхлэх ёстой. Энэ хөгжил эндээс эхлэх ёстой гэж би харж байгаа. Иргэддээ иргэдийнхэн тэр анхан шатны нутаг зүсэг дамжиж иргэдийнхэн нийгмийн баттай хангаж чадахгүй байж. Тэнд байгаа аж ахуй нэгжүүдийн үйл ажиллагаа явуулах эрх мэдлгүй байж. Эдийн засгийн санхүүгийн эрх мэдлгүй байж бид энэ хөгжлийн тухай хоосон яриа болоод ярьж болохгүй. Тийм учраас ийм хуулийн өөрчлөлтийг бид хүсэж байгаа. Би ийм хууль болоосоо гэж хүссэн чинь харамсалтай нь энэ ийм байдлаар орж ирээгүй. Аймаг гэдэг нэг давхар үтсийг бид нэрэг харах ёстой. Аймаг бол зөвхөн хөгжил төлөвлөлтийн бодлогыг яриахаас биш ийм давхар нутаг дэвсгэрийн нэгжийн нэг ийм бүтц байгаад давхар татвар хураадаг давхар данхар оронтой бүтцтэй байдаг нь бол зарчмын хувьд буруу гэж би үндсэн хуульчдад хэлж ирсэн. Харамсалтай нь энэ бол яваагүй. Тийм учраас бол энэ хуулийг бол зарчим нь буруу болсон. Маш буруу зарчим руу орсон. Орон нутгийн хөгжил иргэдийн сайн сайхны төлөө гэсэн үндсэн зорилгоосоо гажсан. Энийг тодорхой болгож чадаагүй учраас би энэ хуулийн төсөлд оролцохгүй гэдгээ би илэрхийлж байгаа. Энээс гарах сөрөг үр дагаврууд энэ хуулийг хэрэгжсэн өдрөөс эхэлж гарна гэдгийг би маш сайн мэдж байна. Тийм учраас энэ хуулийн төсөлөө болохгүй л эргүүлэн татчихад эргэж нэг хараа. Ийм байдлаар энэ хууль батлагдах юм бол дараа нь орон нутгийн одоо улсыг хамарсан нутаг дэвсэр бүхэлд нь хамарсан том маргаантай сэдвүүрүү бид голсон орох болж шүү гэдгийг би гишүүдэд анхааруулж байна. Баярлалаа.